сая хэдэн өдрийн өмнө ч шудраг хурцлалтаа эрдчиндээ дээ газар чаа нэг мэдээлэл хийгээдсэн шүү дээ. Энэ төршний одоо энэ яригдаад байгаа төршний чанарын талаар чанарын хувьд бол хуурамч гэж хэлэхгүй одоо асуудахгүй зүгээр тэр хадгалдаг сав одоо тэр гормын алдагдаад одоо техникийн тим юу бохирдол үүссэн байх гэсэн нэг тийм мэдээлэл хийгээдээс эн чи одоо ямар болчихсон юм бэ? Тэгээд ингээд энэ хуурамч төвшин гэж яриад байдаг чинь бас хүмүүсийг одоо буруу ойлголт өгөөд байна гэж би хэлээд байна л да. Хоёрдугаарт манайх ч одоо энэ газрын тосны үйлдвэртэй болох гэж байна. Дээд тодорхой хэмжээгээр энэ дайвер бүтээгдэхүүнийг бид чинь бас импортоор оруулж ирнэ. Тэгэхээр өөрөө одоо үйлдвэрийнхээ үртгийг бас нэмчих юм биш үү? Татвар нэмээд. За гуравдугаарт үнэхээр одоо энэ муу чанартай төрш байгаа юм бол энэ дээр нь зүгээр татвар нэмээд хэрэглээг нь бид ингээд дэмжиж энэ муу чанартай одоо бензин төлж байна. Гэхдээ татвараа төлөөд яаж байгаа юм чи хэрэглэж болно гэдэг үндсэндээ хуульчилж байгаа юм биш үү? Эсрэгээр яг одоо тэр үйлдвэрж байгаа газруудын шалгаад стандартын дагуу шинэ стандартын батлал стандартын дагуу үйл ажиллагаа явуулдаг болгоод болохгүй өгүүлдэгүүд нийгмийн тэр үйлдвэрүүдийн үйл ажиллагаа зогсоох ёстой арга хэмжээ авах ёстой юм биш үү? Зүгээр татвараар ингээд нэг асуудлыг хаачихаар тэр нөгөө хэрэглэгчдийн хохирж байгаа нөхцөл байдал чинь өөрчлөгдөхгүй шүү. Харин ч одоо хэрэглэгчтэй төлшний бензиний үн чинь нэмэгдээд ороод байна. Одоо угаасаа бензиний үн одоо нэмэгдэн дээсэн шинээр татвар ногдуулах бол бүр одоо нэмэгдээд явчих шүү дээ. Ийм асуудал байна. Эндээ хариулт. За ажлын хэсэг хэрхэн гүшүүн бүх чулууны бүрдөрч. За тэгэхээр мэрэгжлийн хяналт болон одоо шудраг өрсөлдөөнийг хянах газар зэрэг байгууллагуудын шалгалтаар энэ бүтээгдэхүүнүүд нь одоо хуурамч гэж гарахгүй. Ягагтвэл тэр дизелийн төвшөнд байх ёстой бүх элементүүд нь одоо бүгдээрээ орсон байдаг учраас тэр техникийн хувьд бол бүрэн нийцнэ. Хамгийн гол нь энэ үйлдвэрлэж байгаа асуудалдаа гол нь байгаа. Манай жишээ нь одоо замын хувьд Эрдэнэтц хоёр үйлдвэр байгаа. Тэр хоёр үйлдвэр бол яг гормын дагуу, стандартын дагуу, одоо технологийн дагуу энэ үйлдвэрлэлийг хийдэг. Өөрөөр хэлбэл тоосонцор үүсэх замаар тэр бүтээгдэхүүнээ холдог байхгүй юу? Энэ бол стандартын дагуу хийгдэж байгаа. А гэтэл энэ одоо хэд хэдэн компаниуд энэ шатхууныг хийхдээ өөрөөр том одоо цистерни доор нь одоо ингээ хуйлруулагч сенс тавьж хагаад хуйлруулж эргүүлдэг, тэгээд холчдөг. Тэгээд тэрнийг нь ачиж явсан одоо сэчээр машин явж хагаад одоо удаан тээвэрлэгч юм уу альсвал нөгөө колонктороо очоод буулгаад удахтараа хүнд хөнгнөрөө ялгарчдаг. Өөрөлдвөл хөнгөн дээшээ гараад ихтэй нөгөө устай бензин гэдэг чинь тэнд яригдж байгаа гэсэн үг. А хүнд нь доороо үлдчихдэг, тэгэнгүүт тэндээс нь одоо асар том асар их тийм нөгөө хими хорт бодисууд ялгардаг. Тэгээ машин тэр гэвддэг. Тэр хөнгөн дээшээ гараад тэр устай бензинч машины эд ангивддаг. Хүнд элементүүд нь дангаараа үлдэхтэйч бас машины эд ангивддаг байгаа байхгүй юу? Тийм учраас хуурам шатхан гэж яригдээд байгаа нь энэ. А тэгэхээр ер нь бол мэдээж одоо энэ дээр бас тодорхой хэмжээний энэ үйлдвэрлэлээс жилдээ 100 тэрбум төгрөний ашиг олж байгаа энэ компани янз янзын байдлаар энэ устарч за продюсер шингүүлж харуулъя. Жилдээ 100 тэрбум төгрөний ашиг олж байгаа энэ компани устарчдад нөлөөлөх, төрийн албан хаагчдад нөлөөлөх ийм одоо зүйл маш их байгаа. Би энэ хуулийг өргөн барихаас өмнө энэ асуудлыг яриад цагдаагийн байгууллагаар шалгуулсан боловч цагдаагийн байгууллага хэрэгсэхгүй болгосон. Мэргэжлийн хяналт төвшөрчмөчдийн яам зэрэг олон байгууллагуудаар хандсан боловч энэ дээр өөтэ арга хэмжээ авдггүй маа. Тийм учраас энэ асуудлыг энэ тарифын хязгаарлалт тавьж асуудлыг шийдэхгүй бол болохгүй байна. Бусдаар одоо бүрэн хоригдлогоор бусад одоо аж үйлдвэрийн салбарт хэрэглэгдэх тэр керосин бусад зүйлүүд хоригдчих учраас энэ их хэмжээний орж байгаа энэ керосин, нафта зэрэг одоо хүнд нефтийн фракцыг тарифын хязгаарлалтаар л одоо
энэ асуудлыг асуудалтай тэмцнээр гэж үзэж энэ хуулийг өргөн барьсан байна.